нэг тийм нэг одоо нэг урсгалаараа яваад байгаа зүйл бол харагдаад байгаа. Энийг бол би бол хэлье гэж бодож байна. Шийдвэл одоо энэ одоо барилгын тухайд байна. Орон сууц нэмэгдүүлэн л гэдээ яриад байгаа. Яг үндэ энийг одоо орон сууцны хөтэмжийг нэмэгдүүлэхийн тулд юунаас болж үнэн нэмэгдээд байгаа? Яагаад нийлүүлэлт бага байгаа гэдгийг яг зөв уншилж чадчих юм уу юу? Эрэлт одоо их нийлүүлэлт бага байгаас болоод ингэж ийнэ гэж. Гэхдээ суурь шалтгаан нь бол энэ нэгдүгээр энэ барилга барих орон сууц барих компаниуд чинь газар чинь өндөр үнэлгээтэй байна шүү дээ. Энийг юу яаж шийдэх, хөлд өөрчлөлт оруулах юм, өөр бодлого гаргах юм уу? Хоёрт яг үндэ барилгын компаниудад тулгамж асуудал бол өндөр хүүтэй зээл авчихаш. Тэгээд энэний эцсийн үр дүн нь иргэд дээр очдог метр квадратын үн хяналтгүйгээр маш хурдтай нэмэгдэж байгаа. Тэгэхээр жирийн иргэд энгийн өөр хайл багш эмчнэр гээд энэ хүмүүс чи яаж орон сууцтай болох юм? Тэгээд энэ дэр юу нэмар бодлого гаргах юм бэ? Эний барилгын сайдаас асууя. Хоёрт нь энэ жижиг дунд үйлдвэрлэл ажил жуулчлал эмгтэй бизнес эрхлэгчид энэ багшны одоо сургалтад эрхлэх гээд энэ зүйлүүд дээр яаж дэмжлэг үзүүлэх гэж байгаа юм бэ? Ямар бодлогын зохицуулт хийх юм бэ? Энэ төр одоо хариуцсан сайд нь юу нэмар бодлого гаргах гэж байгаа юм бэ? Гуравт нь энэ нөөтийн босхийг 50 сая төгрөг байгаа. Энээс ч хойш одоо их олон жил өнгөрлөө. Тэгээ 400 сая төгрөг болгоё гэдэг зорилтыг энэ сонгуулиас өндөө төвшүүлсэн шүү дээ. Тэгээ энийг өөрөө хэзээ яаж өөрчлөх юм бэ? За дараагийнх нь энэ аж ахуй нэгжийн энэ орлогын албан тушаалын тухай хууль байна. Энэ бүсчилсэн одоо бямц төгшүүд өдр ингээ бүсчлээд бас одоо тогтоож ирсний би санаж байна. Тэгээ энээс энэ орж ирж байгаа төсөл нь ямар ялгаатай юм бэ? За дараагийнх нь энэ засгийн газар чиглэл өгөх тухай тогтоолын төсөл дээр санал байна. За хоёр юм байна энд нь. Нэгдүгээрт нь бол одоо төрийн болон орон нутгийн өмчийн харилцааны талаар, хоёр дахь нь бүсчилсэн үгзий дэмжих талаар. Тэгээ бүсчилсэн үгзий дэмжих хэсэг дээр одоо санал оруулахтай холбоотойгоор энэ дээр бас асуулт байна. Өөрөөр хэлбэл ингээд бид нар чинь тийм баян орон биш шүү дээ. Байгаль юм ингээд үр дүнтэй одоо хэрэгсэлтэй зүйлдэд бид нар одоо зармаар байна. Өөрөөр хэлбэл одоо орон нутгийн энэ төрд хуучин одоо энэ барилга зөндөө гарч байгаа шин шин гой гой одоо офстой болоод л байгаа яг үүндээ шил төлшгөл. Тэгээ н хуучин барилгуудаа одоо аактлагдсан байгаа зарим зүйлүүд нь засаж сэлбэд эсвэл одоо аактлагдаагүй байгааг нь ингээд хувьчлахгүйгээр эсвэл одоо ямар нэгэн давуу байдлаар энийг олохгүйгээр энийг ин жижиг дунд үйлдвэрийг дэмжих энэ багсрын одоо секс дугуулд өндөр төлбөртэй сургалт явуулж байгаа одоо хүүхдүүдэд зааж сургаж байгаа энэ зүйл дээр нь ингээд зөв зөкстэй ашиглах энэ бодлогыг хэрэгжүүлж болохгүй юу? Бид орон нутагт энийг хэрэгжүүлээд их үр дүнтэй байгаад байгаа. Тэгээ ийм зүйл ерөөсө харагдахгүй байгаа. Тэгээ энэ дээр энэ засгийн газрын одоо чиглэл өгөх тогтоолын төслийг боловсруулсан субъектээс нь одоо ийм боломж байна уу гэдгийг би бас асууя гэж бодож байгаа. Ер нь тэгээ дүгэн жилийн бол эцсийн дүндээ энэ төрийн бодлого гэдэг чинь яг үр хайл, эгэл жирийн иргэд яаж орлого олж, яаж амжиргаа дээшлүүлж энэ улс орондоо бах хэмжээний гэсэн татвар хураамж төлж иргэн баян бол улс уян гэдэг шиг нийтрээ явах юм бэ? Энэ яг иргэд рүү чиглэсэн одоо хөнгөлтэй зээлийн бодлого төрөөс юу яаж энийг одоо дэмжих юм бэ? Энэ шинэ оршин хөдлөн шиг юм тодорхой бодлогуудыг салбар салбар дээрээ сайд нар гаргал та. Энэ За Батлан хамгаалагчийн сайд сандгийн бямц цогт эхлээд хариулт өгнө. Зэ Батамсрын гүшүүний асуултанд хариулъя. Энэ аж ахуй нэгжийн орлогын албан татвар Ям цогт нарын санаачилсан аж ахуй нэгжийн орлогын албан татварын хөнгөлтөөс ямар ялгаатай юм бэ гэж асууж байна. Тэгэхээр энэ дээр юу яж байгаа юм? 2017 онд за миний бие болон бас бусад гишүүд хамтар санаачлаад Улаанбаатараас 500-аас 1000 км алслагдсан аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдэд аж ахуй нэгжийн орлогын албан татварыг 50% хөнгөлөх үед 5% болгосон. За 1000-аас дээш километрт одоо үйл ажиллагаа явуулж байгаа азлагдсан одоо аймагуд үйл ажиллагаа явуулж байгаа суманд одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн орлогын албан татварыг 90% хөнгөлөх буюу 1% болгосон юм одоо хууль батлагдсан байгаа. Энэ хууль өнөөдөр мөрдөгдөж байгаа. Яагаад ингэж батлсан бэ гэхээр бид нэр тийм Улаанбаатар хотоос азлагдах тусмаа ард иргэдийн бараа бүтээгдэхүүн үн өртөг нэмэгддэгэ. Бензин шатхуун өндөр үнэтэй, горил бодаа өндөр үнэтэй, даавуу дайлан бон өндөр үнэтэй, тог цахилгаан өндөр үнэтэй. А нөгөө төлөлт олж байгаа орлого нь бага. Орлог багтаа хүнсний ногоод тарьдаг бол тэр нь орлог багтаа байдаг. Мал маха зардаг бол орлог багтаа, ноос ноолор арьс чирийн одоо баг хямд үнэтэй байдаг. Ийм учраас орлогыг нэмэгдүүлэх, зардлыг нь бууруулах зорилгоор за мөн одоос Улаанбаатарын төвлөрлийг сааруулж орон нутагт аж ахуй нэгжийн үйл ажиллагаа явуулахд бололцоо боломжийн дэмжих зорилгоор ийм хууль баталсан юм аа. Энэ хууль бол үйлдвэрлэл үйлчилгээ худалдаа уул уурхаас бусад салбарт буюу одоо худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ бүгдэнд нь үйлчилж байгаа.
А засгийн газраас сая өргөн барьсан энэ хууль болохоор үндсэндээ боловсруулах үйлдвэр. Үйлдвэрлэлээ илүү дэмжиж. Энд одоо тэр орон зай хязгаар хамаахгүй 500-аас 1000-аас дээш гэж алслагт хамаагүй. Ерөөсөө боловсруулах үйлдвэр импортыг орлох, экспортыг дэмжих чиглэлээр боловсруулах үйлдвэрлэлд эргэлж байгаа бол ийм хөнгөлт эдлүүлэх гэсэн. Ийм одоо агуулгаараа ялгаатай юм аа. Ийм байдлаар тийм болохоор үндсэндээ бол цааш цаашдаа бол үндсэндээ алслагдсан бүс нутагт үйл ажиллагаа явуулж байгаа болов худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ бүхэл салбарт 1% татвар төлнө. А Улаанбаатар доттоо ойролцоо одоо үйл ажиллагаа явуулж байгаа боловсруулах үйлдвэрүүд 1% татвар төлнө. Худалдаа үйлчилгээ бол 10% татвараа төлнө. Ийм одоо бас ялгаатай юм шүү гэж бас тайлбарлаа хэлчихэ. Энэ бол одоо өнгөрсөн 8 жилийн хугацаанд энэ засгийн газар улсын их хурлын хийж хэрэгжүүлсэн бас томоохон энэ алслагдсан бүс нутгийг болон одоо бүсчилсэн хөгжлийг дэмжих Улаанбаатар хотын одоо төвлөрлийг сааруулж төгжрлийг бууруулах чиглэлсэн бас нэлээд томхон бодлого байж байгаа. Цаашдаа яг үүнтэй адилхан бид нар харин иргэдийн аж ахуй нэж биш хүн амын орлогын албан татвар бас алслагдсан бүс нутагт энэ Улаанбаатараас холдох тусмаа бага татвар төлдөг болох энэ тогтолцоог бий болгохын төлөө бид анхаарч ажиллах ёстой. Өөрөөр хэлэх юм бол тэнд бас амьдарч байгаа ард иргэд чинь хүн амын орлогын албан татвар Улаанбаатарч адилхан, Баян Илгээч адилхан, Дорнодч адилхан 10% төлөд байгаа. А тэгвэл Дорнодод 1% төлдөг, тэр Баян Илгээд 1% төлдөг. Ийм болчих юм болов уу тэр алслагдсан бүс нутагч ард иргэдийн орлого нэмэгдэн зардал буурна. За төсвийн банк орон дээр ажлын хэсгийн дарга даваас өнгөш байруулъя. За тийм сая бямцөгдөх шүн чиллээ. Зүгээр энэ орж ирж байгаа энэ бүсийн хөгжлийг дэмжсэн татрын асуудал чинь 8 жил юу хийсэн гэж тэр асуудал шүргэв. 8 жил эн чинь бас тэрүүн хэрэгдсэн гэдэг талаар би юм цогцолж байлаа. Хэрэгдсэн юм аа. Тэгэхэд тодорхой үр дүн гарсан учраас бусад бүс нутгуудыг хамруулахаар ингэж оруулж ирж байгаа юм. Тэр өмнө бол одоо 1000 км-с дээш тэгээ баруун бүсд бол өөрөөр хэлэх юм бол энэ татврын хууль хэрэгдсэн гэсэн үр дүн гарсан учраас одоо оруулж ирж байгаа юм. За тэр жижиг дүнд үйлдвэрийг дэмжих зээлийн асуудал дээр Бадамсрын гишүүн ярьж байна. Ажлын хэсэгтэр бас өөрөө гишүүн байгаа ярьж байгаа. Тийм учраас таны тэр асуултыг зөвхөн жижиг дүнд үйлдвэр гэхгүйгээр бид нэр уулуурхан бас бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжихэд одоо урамшуул олох чиглэлээр сангийн сайд эдийн засгийн сайдтай ярьж байна. Ийм хөрөнгө тусгахаар. Тийм учраас бол энэ асуулт тодорхой хэмжээгээр шийдэгдэнэ гэж ойлгож байна. За сангийн сайд болдын чавхлаа нэмж хариулт өгье. За Бадамсрын гүшүүний асуултанд хариулъя. Тэр нүүтийн босхтой холбоотой хэсэг дэр нь. За нүүтийн босхыг нэмэгдүүлэх за энэ асуудлаар мөрөөдлөлт орсон байгаа. За мөрөөдлөлт мөн 4 жилийн хугацаанд хэрэгжсэн гэж ойлгож байгаа. Хэдэн хугацаа байна. За энэ дээр бас их судалгаатай хандахгүй бол бас болохгүй асуудал. Энэ өөрөө хоёр талтай юм байна. За нүүтийн босхыг нэмчихээр одоо ийм сөрөг үр дүн гарна. Юу вэ гэхээр том компаниуд жишээ нь бэлтгэл нийлүүлдэг бусад жижиг компаниудаасаа заавал нөөц шаарддаг. За ингээд компани жижиглээ 400-аас ч юм уу доош оруулаад нөөтийн нөөтлөгч биш болоо явчихаар энэ одоо эдийн засгийн интеграцчлалаас ингээд бүр зах зээлээс шахагдах юм өндөр эрсдэл байгаад байдیں۔ За тийм учраас энийг бид нар маш сайн судалж ээж энэ дээр одоо хөдөлгөөн хийх ёстой юм байна. Яг хуу дундын хувьлбар 400 саяас дээш бол заавал бүртгэгдэх ёстой. А 50-аас 400-ийн хооронд сайн дураараа одоо тэнд бүртгүүлж болно ч гэдэг юм уу. Тэгэхээр тийм учраас энийг бол ойрын хугацаанд бол нэг тийш нь болгоно. Одоо гэхдээ энэ дээр маш сайн судалгаа. За гишүүд асуулт асууж